Гаруулж 5-5 удаа тэднийг босоо байж тэдний дархан аварга болж байна байгуулаа. За, эмэгтэй жүдогийн ангилалд бол алдарт жүдогийн хатан хаан Олимпийн тав медаль Олимпийн ёшоо Рёко Томура таны дэлхийн аварга шууд тэмцээн 2 жилд нэг удаа зохиогддог байхад дэлхийд 7-гийн 7 удаа түрүүлсэн байдаг юм аа. Рёко Томура 48-ын домогт аварга. За, араас нь Бүгд Хамт Улсын нэмэх 78-ын алдарт аварга Том Вэн, Олимпийн аварга Том Вэн дэлхийд 7 түрүүлсэн байдаг ижилхэн. Дөрвөн мөнгөний хүрэлтээ 11 медальтай байдаг۔ Хамгийн олон медальтай гэсэн үг. За, Францын бүлж энэ дөрөв одоо ялангуяа Ингрид Бергманс Кларисса Эгнэн үгсэн тус бүр дэлхийд 6 түрүүлсэн хоёр аваргын ард яг амьсгалаад эхэллээ дээ. Ар шилэн дээр нь очиж гэсэн үг. Яа яа яа. Тасархай үүрлээ, тасархай барилдаан боллаа. Яг ингэрээ атгаад сууж өрөөл улан дээр барьсны даталд улан дээр өндийж байгаа байдал гээд талдаж энгэр атгаад зүүн гар энгэр атгсан байсан, баруун гар нь яг талдаж энгэр атгаад нэг энгэр дээр хоёр гар төвлөрөөл школ сургалтыг харуулж штэ. Барьцаа атгсан нь бол шууд хүлээхгүй мэхээ хийж байна. Яа, хурд илүү гэдгээ харууллаа. Яа яа. Хурд нь гарцаагүй илүү гэдгээ дахин дахин харууллаа. Татаал дээр зүүн гар энгэртэй байсан, баруун гар яг нэг энгэр дээр төвлөрөөл талдаж энгэр атгаад сап гэж сууж үрээд дархан үрээгээ гээд улан дээр өндөгөл барьцаа татаад дуусгачлаа. Гарцаагүй Япон болж байна. Яа яа. За, ингээ бүх цагийн дүгэнд Рёко Томура эмэгтэйгээс дэлхийд 7 түрүүлсэн Том Вэн 2. За, Ингрид Бергманс Кларисса Эгвэдэн нар дэлхийд тус бүр 6 түрүүлсэн. Араас нь дэлхийд 5 дөрөвтөө орж ирж байна. Эмэгтэй ангиллын айргийн 5 дээр орж ирж байна. За, Хятадын алдарт аварга Гао Финлян, Хойд Солонгосын домогт аварга Кисэн Хуй, Японы алдарт аварга Норико Анно, Английн алдарт аварга Карен Бригс нар тус бүр.